Монгол Хятадын 2 дугаар экспогийн үеэр эхэлсэн Монгол Оросын холбооны улс бүгд найрамдах хятад улсын аялал жуулчлалын салбарын хамтарсан хурал Өвөр Монголын урд үзэс хооронд боллоо. Энэ үеэр гурван улсыг холбосон цайны зам дагуу аялал жуулчлалын орчин хэрхэн бүрдүүлж хөгжүүлэх ямар асуудал тулгамдж байгааг талууд хэлсэн юм. Хуралд манай улсаас байгаль орчин аялал жуулчлалын яам, нийслэл орон нутгийн аялал жуулчлалын газрын төлөөлөгчид болон хувийн хэвшлийнхэн оролцлоо. Монгол бүгдээрээ хятад улс Оросын холбооны улсын аялал жуулчлалын салбарын хамтарсан хуралд хүрэлцэн ирсэн хүндэт үлдээдэгч та бүхний энэ өдрийн амар амгалан ирье. Монгол хятад Оросын ард түмний найрсаг харилцаа хамтын ажиллагаа олон зуун жилийн түүхтэй бөгөөд энэхүү түүхэн уламжлан бүхий салбарт хамтын ажиллагааны үндэс суурь болон өргөжин хийж ирсэн билээ. Бид өнөөдөр гурван улсын аялал жуулчлалын хөгжлийн асуудлыг хэлцэж байна. Түүхэн их сурвалжаас үзэхэд Монгол, Оросын холбооны улс бүгд найрамдах хятад улсын газар нутгийг холбосон худалдааны их зам буюу цайны зам хөрш гурван улсын хөгжилд үнэтэй хөв нэмэр оруулж ирсэн. Өдгөө бүгд найрамдах хятад улс Евразийн хуурай газрын болон далайн улс орнуудыг хамран хэрэгжүүлэх эдийн засгийн цогц бүтцийг нэг бүс нэг зам хэмээн томьёолон хэрэгжүүлж байна. Хятад, Монгол, Орос гурван улсын эдийн засаг худалдаа, соёлын солилцоо болон хамтын ажиллагаа идэвхжиж, эерэг үр дүнд хүрч байна. Ингэснээр аялал жуулчлалын хамтын ажиллагаа тасралтгүй үргэлжилж, гурван улсын эдийн засгийн коридорын бүтээн байгуулалтад бодиттой хувь нэмэр оруулж байна. Бид хамтдаа Түмэн газрын цайны зам, олон улсын аялал жуулчлалын брендийг бий болгож, хамтын ажиллагааны шинэ үеийг эхлүүлээд байна. Хятад Орос Монголын аялал жуулчлалын сайд нарын 2 дугаар багварал 6 дугаар сарын 21-нд Оросын холбооны улсын Улаануд хотод амжилттай оролцсон. Энэ үеэр гурван орны аялал жуулчлалын салбар төрийн тэргүүн нарын уулзалтын чухал нийтлэг ойлголтыг практикээр хэрэгжүүлэн бүгд найрамдах хятад ард улсын нэг бүс нэг зам, Монгол улсын талын зам, Оросын холбооны улсын Евразийн том гарцын байгууллагад идэвхтэй оролцох чухал арга хэмжээ болсон юм а. Түүнчлэн ажил хэрэгч хамтын ажиллагааны талаар аялал жуулчлалын сайд нар нийтлэг ойлголтод хүрч Хятад, Орос, Монголын Түмэн газрын цайны зам олон улсын аялал жуулчлалын холбооны хамтын ажиллагааны төслийг дэмжихээ мэдэгдсэн билээ. Оросын холбооны улс Евразийн эдийн засгийн холбоо байгуулж, шинэ бодлого хэрэгжүүлж, энэ бүс нутгийн болон аялал жуулчлалын салбарт эерэг нөлөө үзүүлж байна. Бид хамтдаа аялал жуулчлалдаа анхаарлаа хандуулах нь зүйтэй. Учир нь аялал жуулчлал бол аялал биш олон улсын хооронд харилцааг сайжруулах томоохон салбар юм а. Нөгөө талаас экологийн асуудал ч олон улсын өмнө тавигдж байгаа чухал асуудал болоод байна. Экологийг сайн хамгаалж чадахгүй бол аялал жуулчлалын салбарт хувь нэмэр үзүүлэхгүй юм а. Манай улсын хувьд олон улсын хөгжлийн чиг хандлагад нийцүүлэн бодлогоон тодорхойлж ажиллаж байгаагаа уламжиллаа. Хурлын үеэр манай улс цайны зам олон улсын аялал жуулчлалын холбооны 2018 он хүртэлх төлөвлөгөөнд 4 зүйлийг тусгаж хэрэгжүүлэхийг санал болголоо. Хүндэт зочид төлөөлөгчтэй Монгол улс, бүгдээр хятад улс, Оросын холбооны улс, гурван улсын цайны замын олон улсын аялал жуулчлалын холбооны 2018 оны төлөвлөгөөнд дараах саналуудыг манай талаар санал болгож байна. Үүнд 1. Хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх хүрээнд хил орчмын аялал жуулчлалын хамтарсан судалгаа хийж маршрутыг тогтоох. 2. Аялал жуулчлалын хүний нөөцийг бэлтгэх, мэрэгшүүлэх, чадварчуулах чиглэлээр харилцсан оюутан солилцох, сургагч багш нарыг бэлтгэх. 3. Аялал жуулчлалын статистик мэдээллийг боловсруулах, аргачлалыг сайжруулах. 4. Аялал жуулчлалын төсөл хөтөлбөрүүдийг дэмжиж ажиллах. 5. Цайны замын аялал жуулчлалын маршрут дагуу аялал жуулчлалын мэдээллийн төвийг хамтран байгуулахыг дэмжиж ажиллах зэрэг болно. Эцэст нь энэхүү хуралдааныг зохион байгуулж бүгдээр хятад улсын Өвөр Монголын өөдөд цорны аялал жуулчлалын хөгжлийн хороонд дахин баярлсан талархснаа илэрхийлье. Хурлын арга хэмжээнд амжилт хүсье. Анхаарлаа баярлалаа.
Монгол, Орос, Хятадын Төмөн газрын цайны зам олон улсын аялал жуулчлалын холбоо нь 2017 онд үндэстэн дамсан аялал жуулчлалын тусгай галт тэрэг автомашинаар аялах хөтөлбөр хэрэгжүүлсэн. Мөн Монгол улсын аялал жуулчлалыг сурталчлах өдрөлөг 3 улсын залуучуудын зуны амралт зэрэг арга хэмжээг зохион байгуулсан юм. Харин энэ удаагийн хурлаар 3 улсын аялал жуулчлалын салбарынхан улс орныхоо үдсгэлэнт байгаль, ан амьтан, түүх дурсгалын газар болох аялал жуулчлалын бүтээгдэхүүнээ ийхүү сурталчилж танилцуулсан юм. Это из баранины. Дорнод аймаг бол Монгол улсын зүүн хязгаар тал хээр хосолсон нутгаа. Хоёр талаараа Оросын холбооны улстай өөр байгалийн хязгаар нутагтай. Зүүн болон өмнөд талаараа бүгд найрамд Хятад ард улсын өөр Монголын өөр тасах орны хөлбөмбөр, Хянган, Шилэн гол аймагуудтай хил залгаа оршдог. Та бүхэндээ Дорнод аймгийнхаа үзэсгэлэн сайхан байгаль, түүх соёлын талаар товч танилцуулга хүргэж байна. Хүлээн авч танилцсан уу? Дорнод аймаг эдийн засгийн салбарын хувьд нийгмийн нөөцийн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээгээр Монгол улсын 21 аймагаас 3 дугаарт нэмэгддэг. Дотоодын нийт бүтээгдэхүүний дийлэнх хувийг аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүн, үүний дотор эрчим хүч, барилгын салбарын үйлдвэрлэл эзэлдэг. Улс аймгийн нутгийн далайн түвшнээс дээш 560-аас 1300 м өргөцсөн хээр тал нутаг. Нутгийн зүүн өмнөд хэсэгт Минь, Хамсаг, Батцын өргөн талуудтайгаас гадна Дорнод талын үзэсгэлэн болсон руу бүхнүү зэрэг томоохон нууруудтай. Халх нуурын Дорнод Монголын Монгол дагуурын дахин цаазад өгтөн тосон хустай байгалийн нууц газар. Онон балжийн байгалийн дурсгал газруудтай. За аялал жуулчлалын чиглэлээр та бүхэнд манай аялал жуулчлал бол сүүлийн жилүүдэд нэлээд өсөлт хөгжиж байна. За энд бол манайд бүрдэн болгын эсний сувлал, за тэгээд сайн шундад хамгийн тайхнуул, тэгээд одоо сүүлийн үед бол ан амьтан аргал одоо янгрыг хамгаалах чиглэлээр аялал жуулчлал их нафтын байгалийн нөөц газар даван сулан сумд ийм аялыг хөгжүүлэхийн маршрутууд бол байна. За аялын маршрут бол бидний хувьд бол одоо энэ Улаанбаатараас аялал одоо Чойр Гойсон бүр даван жаргал сайн шинжийн чиглэл эвдэн одоо хамбайн зүрх өгөр замуудын чиглэлд одоо ийм маршрутаар ирэх боломжтой. За энэ байгалийн үзэсгэлэн аялын одоо чиглэлийн хувьд бол ийм одоо үзэсгэлэн газруудаар одоо Синжит хаад Бандвис аялж ирсэн эргэлгийн одоо дэлгэх суманд цонжийн чулуу гэсэн ийм одоо аялын үзэсгэлэн газруудыг үзэх боломжтой. За ингээд цайны замын маршрут бол манай замун үд сум, Эрдэнэ сум, Өргөн сум, Сайн шунд, Алтан ширээ, Айр гэсэн ийм сумдаар дайран өргөх ийм байгаа. За ийм учраас бол энэ цайны замын одоо холбоонд элсэн орсондоо баяртай байна. За Дорнод аймаг цайны замын холбоонд бол гишүүнээр элсэн орсон. Тэгээд бид нар бол элсэн орох шалтгаан гэх юм бол 3 улсын хилийн бомбтой 3 улстай зэрэг хилэлдэг 6 хилийн бомб байдаг. Түүгээрээ бол дамжуулан цайны замын олон улсын холбоонд элсэн орсон. За үүнгээр элсэн орсондоо бол бас энэ маш их баяртай байна. Олон улстай зэрэгцэн хөл нийлүүлэн бас тухайн арга хэмжээнд бол оролцож өөрийн цайны замын олон улсын том брэндэд бол өөрийнхөө аялал жуулчлалын бүтээгдэхүүнээ бас ингээд сурчлан бас оролцох бүрэн боломжтой болсон. Скватер аймгийн хувьд бол яг энэ арга хэмжээнд бол анх удаага оролцож байна. Тэгээд Скватер аймаг маань өмнөд хөрш одоо Шилэн гол аймагтай бол байнгын нэгт холбоотой хамтарч ажилладаг. Ер нь бас энэ цайны зам энэ бас холбоонд бас нэгдэх бас юм бас бодолтой байна л да. Ер нь цаашдаа. Хэрвээ энд ингээд нэгдчих юм бол бас хамтарч ажиллах бас нэг хот маань бас нэгээр нэмэгдэж бас нэгт хамтын ажиллагаа бас үүсэх бас боломж бас бүрдэж байгаа гэж бас харж байгаа. За Говьсөнбөр аймаг бол одоо Монголын одоо хамгийн отгон залуу аймагуудын нэг. Хэдийгээр одоо отгон хамгийн сүүлд байгуулагдсан шинэ залуу аймаг хүн ам цөөтэй боловч одоо бид бүхэн бол одоо өнөөдрийн нэг хурал явж байгаа алдарт одоо Төмөн газрын цайны замтай бол одоо үг түүхийнхаа бүх цаг үед холбоотой ийм одоо цайны замын өртөө байсан ийм газар одоо оршин сууж байгаа
тэр газар орон нутаг дээр одоо энэ Говьсөнбөр аймаг одоо өнөө цаг дээр бол бид бүхэн одоо ажиллаж амьдарч байгаа ийм газар орон юм аа. Тэгээд тийм учраас бидний сэжмээр бид бүхэн цааны замтай холбоотой. Тэгээд цааны замын аялал жуулчлалд одоо Говьсөнбөр аймаг бол одоо зам харилцаа өмнөд хойд хэлийг холбосон авто болон төмөр замын сүлжээ. За тэгээд түүнийг одоо дагалдах одоо транспорт хөгжүүлэх, за зуучдыг төр дамжин өнгөрөх. За тэгээд тэр байгаль түүхийн одоо үзэсгэлэнт болон дурсгалт газрууд, шашин соёлын болон одоо бас энэ баялаг жуулчлалын бүтээгдэхүүнүүрээ одоо энэ цааны замын аялал жуулчлалыг хөгжүүлэхийн сүлжээнд одоо оролцохоор бид бүхэн энэ удаагийн хуралд одоо манай аймаг бол ажиглагч гишүүнээр оролцож байна. Ер нь бол одоо холбоо байгууллагад 2 дахь жилдээ одоо энэ хурлаа хийж байгаа. Эх жилээс одоо бид бүхэн бас цааны замын холбооны жинхэнэ гишүүнээр хэлсэх талаар одоо бас өргөдөл хүсэлтэд одоо өгч нэлээд бас тодорхой төлөө гаргаж одоо нэлээд үр дүнтэй ажиллах одоо ихтгэл сэтгэл одоо дүүрэн өрлөж байна. Энэ хятад юуны Оросуудын ингээд аялал жуулчлалын бүтээгдэхүүн, брэнд бүтээгдэхүүнүүдийг хараад ердөө л Монголын брэндүүдийг л ерөөсөө бас нэг хагас хуулбарлцсан ихтэй байгаа байхгүй. Тэгэхээр биднэрт маань өөрөөр соёлын өв уламжлал маань энэ аяллаа брэндийг цаашдаач байна угаасаач байсан. Тэгэхээр бид нар энийг Монголын соёлын брэнд гэдэг чинь ийм юм аа. Оргин энэ юм аа гэдгийг бид нэр сайн таниулах хэрэгтэй надад санагдчихэв. Сая ингээд танилцуулга болгон дээр Монгол ир гараадах бусад орнуудах тест гэсэн. Тэгэхээр нөгөө дээл хувцастай хүмүүс адуу мал гараадах. Тэгэхээр бид нар энийг илүү их тодорхойлж гаргах хэрэгтэй болов. Нүүдэлцэн хүмүүс маань өдөр нь ажиллаа хийчихэд, костюм бичигтэй ажиллаа хийчихэд хагсан бүтсэн дээр очиод адуу малаа хариулцдаг гэдгийг бас онцолж өгмөр юм шиг байна. Одоо Монгол улсын хувьд болохоор одоо энэ их гүрний хажууд өөрийн гэсэн өр мөц ялгарх онцлог энэ одоо дайршин буй нийгэмд одоо өөрийнхөө ондоошч байгаа одоо харьцангуй нөгөө дэлхийн нийтээр энэ хөгжиж даяарчлаас чинь сайн талуудыг байгаа ч гэсэн бас нөгөө натурал байдал, онгон байгаль, тэр онгон зэрлэг одоо ах уй тэр юмд илүү татагдах тал байна шүү дээ тийм аялал жуулчлалын одоо нүүдэлчдийн одоо соёл энэ зан заншлын онцлог юмараа бас бид бүхэн ялгарч энэ чиглэлээр нэлээд барьж хөгжих нь бидэнд бас илүү боломжийг одоо өнөөгийн хувьд бас гарц гаргалаа бол тэр төвшөндөө Монгол улс аялал жуулчлалаа нэгдсэн юмаа төвлөрүүлээд харилцсан уялдаатайгаар бүс нутгийн болон одоо аялал жуулчлалынхаа одоо бодлогын хооронд нь уялдуулаад аймаг орон нутгууд ингээд харилцсан одоо биеийнхээ аялал жуулчлалын маршрутыг холбож дэмжиж хамтран ажиллах хэрэгцээ шаардлага байна гэдгийг одоо би бас өнөөдрийн хурал дээрээс одоо бас дүгнэлтэйгээд явж байна. Манай Өрөө хотын хувьд бол мэдээж одоо бидний ярьж байгаа энэ Чайна замын хувьд бол жохол бомб байгаа. Энэ бол мэдээж Монгол улстай манай одоо хилжиг хамгийн том бомб. Тэгэхээр энэ дээр бол бид нар бол ойрын жилүүдэд энэ Чайна замын дагуу бол маш олон ажлуудыг хийсэн. Хүмүүс бол өрөөнийг бол аг ойлгохдоо нэг худалдааны хот гэж одоо ойлгодог. Гэхдээ ойрын жилүүл бид нар бол мэдээж одоо ямар ч орон нутгад өөр нэгэн соёл байдаг. Тэгэхээр Эрэм бил дээр үеэсэн улваатай юм өртөө жамын бол хот байсан. Тэгэхээр бид нар өртөө жамын соёлыг бол илүү дээд байранд тавьж мөн одоо манай Эрэмд бол өлөг гөрөвлийн одоо чулууг нь бол олдсон байдаг. Тэгэхээр одоо энэ хоёр орон бол Эрэм бол алдартай. Одоо бидний ярьж байгаа жилвэл нэг бол бомб хот, ахад нэг нь бол өртөө жамын хот, ахад бол мөн өлөг гөрөвлийн хот гэдэг Эрэм бол одоо хүмүүс жуулчдыг татаж байна. Манай улсад 2016 онд 44 мянган жуулчин ирж аялал жуулчлалын салбарын орлого өмнөх онтой харьцуулахад 11.4%, гадаадын жуулчдын тоо 4.4% өссөн дүнтэй байна. Монгол оронд ирж буй гадаадын жуулчдын 51% нь хуваараа 49% нь жуулчны компаниар өөрчлөж дунджаар 7 хоног аялдаг бөгөөд аяллахаа хугацаанд нийт $1774 Америк зарцуулдаг байна. Жуулчдын 36% нь үзэсгэлэнт байгаль, ан амьтан үзэхээр ирдэг бол 30% нь уламжлалт, соёл, зам заншил, 13% нь Монголын түүх, 9% нь адал явдал, 12% нь бусад зорилгоор Монгол улсыг зорж ирдэг байна. Монгол улсын засгийн газраас аялал жуулчлалын салбарт хамтран ажиллахаар нийт 11 улстай засгийн газрын төвшний гэрээ хэлцээр яамгийн түвшинд харилцан ажиллах санамж чиг гэрээ хэлцээр байгуулсан байна.
Жуулчдын дийлэн хувь буюу 38% нь хятад улсаас ирсэн бол 18% нь Оросын холбооны улс, 12% нь Солонгос, 5% нь Япон улсаас иржээ. Жуулчдын дунд судалгаа хийхэд дийлэнх нь Монгол орны үдсэглэнт байгаль ан амьтныг үзэхээр ирсэн гэж байлаа. Нийт жуулчдын 90 орчим нь Улаанбаатар хотоор дамжин өнгөрдөг учраас бид нар зөвхөн Улаанбаатарын аялал жуулчлал гэж ярьдаг. Монгол улсын аялал жуулчлал гэж ярих нь бол зохимжтой. Бусад аймагуудаас бид нар нийслэл гэдэг утгаараа гол дамжин өнгөрдөг Tsainii гэдэг утгаараа бид нар улсын хэмжээнд зуулсан татгад хувь нэмрээ оруулахыг хичээдэг. Монгол улсад өнөөдрийн байдлаар өнгөрсөн жилийн байдлаар 140 гаруй мянган хятад жуулчин ирсэн. Энэ одоо хил залгаа орны хувьд гэхэд үнэхээр чамлалтай байдаг. Дэлхийн нийт хятад жуулчдын хараас ангуучилж байна. Сая эрхүү болон Красноярск, Новосибирск, Бурят, Забайкальскийн мужуудын аялал жуулчлалын бол одоо юу гэдэг бүх орон даяараа муж болгон хоорондоо өрсөлдөд хятад жуулчдыг ямар л хэлбэрээр авч очихын тулд өрсөлдөө явж байна л да. Тэгэхээр бид нар бол монголчуудын хувьд бол юу гэж яах вэ гэвэл хятад жуулчид бол одоо л энэ үгээр асар их мөнгөтэй болсон худалдаа авалтанд тухайн орных нь очсон орныхоо эдийн засгт томоохон нэмэр болдог болсон учраас бид нар энэ удаагийн арга хэмжээндээр ер нь цаашдаа мөх харамжны өндөр ач холбогдолч оролцох хэрэгтэй. Одоо бидний өнөөдөр зочилсон байгаа Хянан муж маань өөрөөр хятад дотор хүн амын тоогоор 2 дугаарт ордог, 2-3 дугаарт ордог 100 сая хүнтэй муж байгаа. 100 сая хүнтэй гэдэг чинь өмнө Солонгосоос 2 дахин их хүнтэй асар их нөөц болцоо ихтэй муж гэсэн. Тэгэхээр хил орчмын өөр Монгол болон одоо юу гэдэг нэг Хубэй гэсэн хэдхэн мужуудаас Монгол руу хүмүүс очдог шүү дээ. Яг дундад болон өмнөд хятадаас Монгол руу төдийлөн ирж очиж амжидаггүй, яаж очих арга замаа ч мэддэггүй. Тэгэхээр бид нар энэ мужуудын аялал жуулчлалын товчооных нэг нь ураад Монголтой танилцуулаад ингэчүүл хараас нь энэ мужуудын хүмүүсийг очих болов гэж бодчихлаа юм да. Аялал жуулчлалын хувийн компаниуд төрийн байгууллагын төлөөлөлтөд олон улсын хуралд оролцох нь олон талын ач холбогдолтой. Тухайлбал төрийн байгууллагатай хамтарч ажилласан төсөл хөтөлбөрөөр танилцуулж, өөр байгууллагуудтай хамтрах боломж нэмэгддэг. Нэг жишээ дурдвал Mongolia Expeditions компанийн өнгөрсөн 2 жилийн хугацаанд 3 улсын Tsainii зам дагуу 2 удаагийн аялал амжилттай зохион байгуулж, энэ хөтөлбөрөөр дахин хэрэгжүүлэх зорилгоор хуралд оролцсон юм. Миний хувьд бол Tsainii замын одоо 8 мужи байдаг гэж ярьсан шүү дээ. Энэ 8 мужаар 8 гарна аялсан. Ер нь бол Tsainii зам дээр одоо бид нар бол олон төрлийн аяллаа бүтээгдэхүүнүүдийг гаргахаар зориулж ажиллаж байгаа тийм компани байна. Хамгийн гол нь болохоор Tsainii зам дээр одоо Tsainii замыг бол Хятад, Монгол, Орос гэсэн 3 улс бол мэдээд байгаа боловч одоо 3 дахь орнууд гэж ярих одоо барууны жуулчд бол Tsainii замын талаар бол бас тодорхой хэмжээний мэдээлэл жоо тааруу байдаг. Энэ тал дээр бид нэр ирэх жилээс бол яг одоо энэ мэдээллийг нөхөх зорилгоор юм дугуй аялал хийх зорилготой явж байгаа. Тэгээд энэ төслөө одоо яг хятадын талын удирдлууд уламжлана. Тэгээд хэрвээ бүтэх юм бол эрхчлээс бид нэр Tsainii замын дагуу олон улсын дугуйны аяллыг зохион байгуулах тийм зорилготой байна. Өвөр Монголын өөртөө засах орон Tsainii зам дагуух түүх турсгалын газар худалдаа үйлчилгээ дэд бүтцтэй ихээхэн хэмжээний хөрөнгө оруулалт хийж, зорин эрх жуулчдын тоогоо жил ирэх тусам нэмэгдүүлж байна. Үүнийг Хянан мужийн Жэнжоу, Дэнфэн, Тайван, Жинжун хотуудын үзүр үйлчилгээ, үсгэлэнт байгаль, түүх соёлын газраас харж болохоор. Зөвхөн худалдааны гудамжинд гэхэд түүхийн ач холбогдолтой бараа бүтээгдэхүүн, уламжилт хоол хүнсээ борлуулж, ахуй соёлоо танилцуулж байгаа нь жуулчдын сонирхлыг татаж байлаа. Хуучны Tsainii замын дагуу аялж байгаа аяллаа Phineas өрн гэдэг байна. Тайван хотын. Энэ бол үнэхээр бас хуучны одоо Tsainii замыг одоо яг энэ чигээр нь авч үлдэж байгаа аялал жуулчлалын цэвэр бас үнэхээр том бүтээгдэхүүн байна. Тэгээс энийг бас үд сонирхож явж байна. Ер нь бол сэтгэл их өндөр байна. Аялал их гоё таалагдчихэ. Тэгээд энэ бас ингээд эртний хот дээр ирээд ингээд бас юмнуудыг үзээ явж байгаад бас л яг тухайн үеийн нөхцөл байдалд ингээд очсон юм шиг бас тийм сэтгэл төрж ийн л та тий. Дэлхийд даяар алдартай Шаолиний сүм
Хятадын нийслэл Бээжин хотоос өмнө зүгт ойролцоогоор 700 км-т, Хинан мужийн төв Жэнжоу хотоос 80 км-ийн зайд оршдог. Хятад хэлнээс хөрвүүлбэл энэ Шаоши уулан дээрх ойн сүм гэж орчуулагддаг. Сүмийн цогцлборыг 5 дугаар зуунд байгуулсан Хятадын буддын шашныг үндэслэгч Бодит дарам энтгэгт номын үйлдэл суралцаад 464 онд их нутагтаа эргэж ирсэн байна. 31 жилийн дараа түүний мөргөл зан үйлд зориулж эзэн хаан Сяовэн Шаолиний сүмийг барьж өгсөн гэдэг. Бодит дармын шавнар болох Сэнчоу Хуайгуанар лам болохоос өмнө тулааны урлагийн мастер болцгоосон байлаа. Буддын шашинд хэн нэгний амьд хүрэхийг хоригддог учраас тэд тулааны урлагаан хүний амьд хүрэхгүй байдлаар төгс төгөлдөр байдалд шилжүүлэхээс өөр аргагүй төрчээ. Ингэж домогт Шаолин сүмийн кунфу урлаг үүссэн түүхтэй. Шаолин сүмийг жилд 1.5 сая орчим жуулчин үзэхээр ирдэг бөгөөд зуны улиралд өдөрт 50 мянган жуулчин үздэг юм байна. 大家好，这里是我们少林寺的长。 Энэ Шаолины сүм нийтдээ 7 сүмээс бүрдсэн 1500 жилийн түүхтэй. Жинжоу хот хэдийгээр 600 мянган хүн амтаж 160 мянган Шаолиныг шимтэн суралцдаг гэсэн судалгаа бий. Яг одоогоор энэ сүмд 30 мянган хүүхэд суралцж байгаа. 1980 онд Шаолины сүм гэдэг кино гарснаас хойш жуулчдын тоо эрс нэмэгдсэн. Аялал жуулчлалын хамгийн гол бүтээгдэхүүн нь бидний үзэж сонирхсон гол дугуй юм а. За энэ нь одоо өнгөрсөн ирээдүйн цагийг бэлэгдсэн шагжимүүний бурхан юм а. 3000平米左右。现在呢，我们可以看到的是这个7重。 Мөн энэ мужийнхан Шаолиний түүх дурсгалын ач холбогдолтой уулаан, гэрэл, дуу чимэглэлийн технологиор амьд театр болгон хөгжүүлжээ. 3 уулыг бүхэлд нь дуу хөгжим, гэрэл, тайз чимэглэлээр тогтчулсан энэ театрын тоглолтыг зуны улиралд өдөрт 50 мянган гаруй жуулчин үзэхээр ирдэг юм байна. Зөвхөн нэг өдрийн тоглолтод 500 гаруй уран бүтээлч ажиллаж 2800 гаруй гэрэлтүүлгээр тоглолтоо амьлуулж байсан. Жуулчдын анхаарлыг татах ийм бүтээн байгуулалтыг Монголд бий болгох бүрэн боломжтой гэж салбарынхан ярьж байлаа. Шаолины сүм үзсэн их таалагдсан. Шаолины тэр тоглолтууд бол одоо байгалийн театрыг ашиглаж ингэж тоглосон тэр тоглолт нь бол маш их таалагдсан. Хамгийн ер нь бол хятад бол тэртэл дээр их арга ач холбогдол өгд юм байлаа. Бид нар урд нь Пужиан гэд мужид бас яг цайны ургамал, цайны тариалангийн талаар бас хүүрнсэн тийм түүхийг үзчихсэн. Тэгээ их тийм гоё найруулгатай, гоё санагдчихсан. Манайх бол Монгол улс өөрөө бас өөрөө нөгөө байгалийн тийм үзэсгэлэнтэй газрууд их байдаг учраас тиймэрхүү одоо театрчлалын тоглолтуудыг бас Монголдо тоглох юм бол бас жуулчдын сонирхлыг бас татах байхаа л гэж бодож байна. Шаолингийн хэдийн тэр тоглолт бол үнэхээр сэтгэлд бол нийцсэн. Үнэхээр бас хятадын ард түмэн бол үнэхээр гайхалтай юм бол хийсэн байлаа. Тэр нь бол тэр тоглолтоор бол үнэхээр харагдчихсэн. Үнэхээр сэтгэл гаргаж хийсэн. Үнэхээр сайн тоглолт байлаа тий. Тэр тоглолтын талаар бас тодорхой мэдээлэл гэх юм бол ямар ч сан дэлхийн хамгийн их 2800 гаруй гэрлийг ашиглаж ирсэн тийм одоо гадах театрын арга хэмжээ юм билээ. Бас яг хятаддаа бол яг энэ Жинжоу хот ч юм уу те тэр хэсгийн бол Шаолингийн сүм бол ердөө бол 6-7 тийм том сургууль байдгийн яг нэгээр нь бид нар очилсан. Хэрвээ боломж нь байдаг бол Монголдоо ч гэсэн бас ингээд бас технологийн дэвшлиг ашиглаад хийх бас хийж аялал жуулчлалын бүтээгдэхүүн болох боломжтой гэж үзэж байна. Яг нь бол
бүгд найрамдах хятад улсын үндэсний аял жуулчлалын байгууллагын дарга Лижин Жао тэргүүдэд төлөөлөгчд Монгол улсын байгаль орчин аял жуулчлалын сайдын урилгаар энэ оны 6 дугаар сард Монгол улсад айчилсан билээ. Хоёр улсын аял жуулчлалын сайд нарын уулзалтаар Монгол хятадын аял жуулчлалын хамтын ажиллагааг үргэлжлүүлэх, цаашид хамтран ажиллах талаар олон шинэлэг санаачлагын тухай ярилцсан үр дүнтэй ажил болсон юм а. Манай улс Tsainii замын олон улсын гишүүн орны хувьд Оросын холбооны улсын бүгдээр хүрээд улсын Улаанбаатар хотноо энэ оны 6 дугаар сар зохион байгуулагдсан 3 улсын аял жуулчлалын сайд нарын уулзалтанд оролцлоо. 2018 оны 3 улсын аял жуулчлалын сайд нарын 3 дугаар уулзалтыг Монгол улсад зохион байгуулах болно. Монгол, Оросын холбооны улс, бүгд найрамдах хятадд улсын аял жуулчлалын салбарын сайд нарын 3 дугаар хурал 2018 онд манай улсад болох юм. Энэ үеэр хөрш 3 улсын аял жуулчлалын салбарын хөгжил, дэвшил, хамтын ажиллагаа, хөрөнгө оруулалтын талаар хэлэлцэнэ.